Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам 2025 оныг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих жил, Хөвсгөл аймаг 2025 оны амьдрах орчноо сайжруулах өрхийн үйлдвэрлэлийг дэмжих нэрлэсэн жил, аймгийн засаг даргын 2025-аас 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр тус бүрийн хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд Хөвсгөл аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн төв нь Дэлгэр хааны хишиг гар урлын бүлэг, хайраар урлая хоёрын бүлэг, Энэрэлт үйлс бүх тарах үйлчилгээ, эсхийн хурлал зэрэг нийт дөрвөн бүлэг тогтворлол ажиллагаагаа явуулж хөгжлийн бэрхшээлтэй болон хөгжлийн бэрхшээлтэй иргэнээ асран хамгаалагч 15 иргэн тогтмол ажиллаж байна. Цаашид хөдөлмөр эрхлэх сонирхолтой, тууштай ажиллах хүсэлтэй, мөн өрхийн үйлдвэрлэл эрхлэх, төсөл хөтөлбөрт хамрагдах сонирхолтой хөгжлийн бэрхшээлтэй болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцэг эх асран хамгаалагч нар 86 тэг 69 74 77 тэг 7 30 тэг 4 утсаар мэдээлэл авч төвийн 107 дугаар өрөөнд ирж бүртгүүлнэ.